гишүүд халамж хавтгаарсан гэхээс илүүтэй халамж хүрэх ёстой хүндээ хүрэхгүй байгааг онцолж байна. Дэлхийн ихэнх улс орнууд дотоодын нийт бүтээлийнхээ 1.6% тэнцэх хэмжээнд халамж олгодог бол манай улсын тухайд хүүхдийн мөнгийг хас тооцвол дотоодын нийт бүтээлийн 1.1% байгаа гэдгийг хэлж байна. За хүүхдийн мөнгийг халамж гэхээс илүүтэй хүн амаа өсгөх бодлого талаас нь харж, харин халамжийг хатгаруулахын тулд хөдөлмөрийн хүнсний иргэдэд олгохоос татгалзах хэрэгтэйг онцолж байна. Манай улсад өнөөдрийн байдлаар 840 мянган иргэн ямар нэг байдлаар халамж авч амьдарч байна. Үүнд насны хэшиг одонтой их юм мөнгө 3 хүртэлх насны хүүхдээ харж байгаа ээж доолгож байгаа тэтгэмжгээр 20 төрлийн халамж өгч байгаа маа. Гэхдээ нийт хүн амын 30 орчим хувь нь ядуу амьдарч байгаа өнөөгийн нөхцөлд халамжийн бодлогыг хавтгаарсан гэж үзэхэд хэцүү гэдгийг зарим гишүүд онцлон хэлж байна. Үүнээс гадна манай улсад олгогдож байгаа нэг хүнд ногдох халамжийн мөнгө бусад орны жишгээс харьцангуй доогуур гэдгийг ч онцоллоо. Өнөөдөр улсын хэмжээгээр амжилгааны доод түвшин 230 сая төгрөг шүү дээ. Гэхдээ одоо халамжийн сангаас одоо олгож байгаа тэтгэврийн хэмжээ хэд 188 сая төгрөг бай. Тэгэхээр нэг хүнд одоо амжилгааны төвшөгөөс нь доогуур хэмжээний тэтгэв тэтгэмж одоо өгчхөд тэгээд тэр улсуудын амжилгаа хэв хэмжээнд аваад явах гэхэд бол энэ бол бас хүндрэлтэй асуудал. Тэмцээ цаашдаа зорилт төлбөрийг халамж руугаа халамжийн бодлогыг хилүүлэхин зэрэгцээгээр халамж өгч байгаа хэсэгтийн амжилгааны төвшингийн хэв хэмжээнд одоо авч явах тэр хэмжээнд нь тэтгэл тэтгэмжийг нь одоо өдөө болох та асуудлууд бол би цаашаад өнөөгийн халамжийн тогтолцоог зайлшгүй шинчилж халамжийг хүрэх ёстой хүнд нь хүрдэг байлгахад анхаарах хэрэгтэй гэдгийг гишүүд хэлж байна. Тэр дундаа хөдөлмөрийн насны иргэд халамж хүртэж байгаа асуудлыг зогсоох хэрэгтэй гэж онцолж байна. Хүрэх ёстой хүндээ бол хүрч чаддгүй. Зарим авах ёстой хүмүүс нь болохоор тэр олон бичиг баримтуудыг бүрдүүлж явж чаддгүй. Зарим нэгс хүмүүс нь болохоор бараг авч болох бүх халамжаас өнөөдөр аваад ажил хийхгүйгээр ялангуяа хөдөлмөрийн насны залуу хүмүүс энэ амьдрах боломж олцсон гин халамжийн өнөөдөр систем бас бүртүүлээд байна гэд. Хамгийн шүүмжл бас энийг дааж явж байна гэж бодож байна. Ер нь цаашдаа хөдөлмөрийн насны хөдөлмөрийн жадохтой иргэдийн халамжаас ямар нэгэн хөнгөлөлт дэмжих тусалцаа авдгийг бол зогсоогоо тэгээд нөгөө талдаа хөдөлмөрлтийг одоо дэмжих байнгын одоо орлоготой одоо болох ийм одоо чиглэлийн халамжийн бодлого бас яхан зөвчлөх асуудлууд бол би. Дэлхийн улс орнуудын дийлэнх нь дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 1.6% тэнцэх хэмжээний мөнгийг халамжид зарцуулдаг юм байна. Харин манай улсын тухайд сар тахлын эрсдэл нөхцөлд хүүхдийн мөнгийг 100 сая төгрөгөөр олгож байгаа нь халамжийн зардлыг дотоодын нийт бүтээгдэхүүний 2% тэнцэх хэмжээнд хүргэсэн байна. Тиймээс хүүхдийн мөнгийг халамж гэхүү хүн амаа өсгөх бодлого гэж авч үзэхүү гэдгийг ч анхаарах хэрэгтэй гэдгийг хэлж байгаа юм аа. Улсын хурлах Монгол Ардын намын бүлэг өнгөрсөн улсын хурлын ээлж дуусч болгоноор засаг захиргаа нутаг дэвсрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нэмэгдсэн.